нийслэлийн орон сууцны корпорацийн гүйцэтгэх захирал говь сайхнаас за яг энэ одоо энэ нийслэлийн эрхтэн төлөөлөгчдийн хурлын ээлжид бус уралдаан дээр яригдж байгаа сэлб дэд төвийг тийм ээ хөгжүүлэх нийслэлийн гэр орооллыг орон сууцчлуулах хөтөлбөрийн хүрээнд холбогдуулан за яг энэ дэд төвийн бүтээн байгуулалтын бол ерөнхий одоо зохион байгуулагчаар ажиллаж байгаа тийм ээ. Тэгэхээр нийслэлийн орон сууцны корпорац энэ хугацаанд яг хичнээн нэгж талбар дээр ямар одоо хяналтыг хийж ажиллаж байна. За одоогоор бол хөрөнгөний үнэлгээнүүд бол эхнээс хийгдэд явж байгаа гэсэн мэдээлэл байна. За сэлбэдэд төвийн өрөөнд 158 талбар дээр нэг 2206 нэгж талбар хамрагдаж бид нэг 12,000 байдлын орон сууц нийт төсөл хэрэгжүүлэх гэж байгаа. Тэгээ өнөөдрийн бас ээлжид бас хуралдаанаар энэ төсөл хэрэгжихтэй холбоотойгоор бас хөрөнгө оруулалтыг одоо бонд хэлбэрээр босгох ингээд одоо гадаадын зах зээл дээрээс бонд босгоё. Тэгээ энэнийхээ иргэдийн хурлаараа хилцүүч зөвшөөрлийг авъя. Ингээд цаашлаад засгийн газрын хуралдаанаар оруулж хилцүүлэхээр явж байгаа. Тэгээд төслийн явц бол одоо газар чөлөөлтийн ажлыг хийгдэж байгаа. Одоогийн байдлаар нэг нийт иргэдийн маань нэг 70% нь бол одоо төсөлд бид нар хамрагдана гэдэг одоо саналаа бол 100% өгч гисэн. Ингээд иргэдийн газар болон үлгэрдэл хөрөнгийн үнэлгээний ажлыг хийж байгаа. Одоогийн байдлаар бас эндээсээ нийт иргэдийн манд бас судалгаанд хамрагц иргэдийн бас 70% нь одоо үнэлгээгээ бол хийгдсэн. Нэг 1500 орчим иргэн бол үнэлгээгээ одоо үнэлгээ буюу хэмжилтэд хийлгүүлсэн гэсэн үг. Одоо тэгэхээр энэ иргэдийн тайлан гаргах ажил маань явж байгаа. Иргэд маань бас асууж байгаа одоо энэ газар чөлөөлтийн ажлын явц одоо удаашралтай байгаа юм шүү. Тэ аль дээр одоо хэмжилт хийсэн штэ гэдэг ийм асуудал иргэж байгаа. За хэмжилт хийх бол нэг ажил дараа нь яг тэрийг боловсруулж одоо хідэн төгрөгийн газар бай гэдэг одоо энэ үнэлгээ хийх маань бол одоо хугацаа шаардсан ажил. Тэгээд бид эхний байдлаар 80 айлтай хилцэл хийгээд газрын үн дээр харилцан тохиролцоод мөнгөний шилжүүлэхээр ингээд засаг даргын захирамж одоо өнөөдөр гарах гэж байна. Ингээд өнөөдрийн байдлаар бид яг 80 айлын бол одоо харилцан тохиролцоод үнэлгээнд дээрээ тохироод мөнгөний шилжүүлэх гэж байна гэсэн үг. Тэгэхээр ингээд өдөрт одоогийн байдлаар үнэлгээний тайлан маань одоо нэг 50-аас 100 тайлан ингээд гараад явна гэсэн одоо ийм тооцоололтоо бид нэр үнэлгээний компаниудаа шахаж ажиллаж байгаа. Тэгээд энэ маань иргэдийн хөрөнгө мөнгө санхүүтэй холбоотой асуудал учраас бид бас одоо тийм байж боломгүй хугацаагаар шахаж болохгүй. Ажлын ачааллын хувьд бол одоо хагас бүтэн сайнгүй илүү цагаар ингээд ажиллаж байгаа. Манай газрын алба ч гэсэн НОСК дээрээс нь үнэлгээний компаниур бол ингэж ажиллаж байгаа. Яг одоо графикаараа жишээлбэл тийм ээ одоо газраа чөлөөлүүлэхээр хүлээн зөвшөөрчээд байгаа судалгаанд хамрагдчихсан үнэлгээгээ хийгээд судлагдаад явж байгаа айлуудынхаа одоо энэ үнэлгээний асуудлыг хідэн гэхэд яг эцэслэж дуусна гэж үзэж байгаа юм бэ? Одоо харилцан тохиролцоод газрын чөлөөлөх ажил. За яг энэ нөгөө төлөвлөсөн хугацаанд явахгүй байгаа нэг шалтгаан иргэдийн маань одоо бичвэрэмтийн бүрдлийн асуудал дутуу ийм асуудал маш их байна. Өвчин зовлонтой гадаадд байгаа нас барсан дээрээс нь улсын бүртгэлийн гэрчилгээгээ аваагүй, эзэмших гэрчилгээгээ аваагүй, хоорондоо хөрөнгийн маргаантай, газрын маргаантай гэдэг ингээд маш олон ийм шалтгаанууд байгаа. Энийг бид нийслэлээс бас шуурхай арга хэмжээ аваад газрын алба болон улсын бүртгэлийн газартай хамтраад одоо эзэмших эрхийн гэрчлэгтэй хүнийг өмчлөх болгох асуудлыг газар дээр нь шийдэж байгаа. Дээрээс нь үл хөдлөх хөрөнгийн гэрчлэгээ аваагүй айлуудыг бас газар дээр нь гэрчлэг гаргах ажлыг зохион байгуулж байгаа. Ингээд аль болох бид иргэдийн энэ бичвэрэмтийн зөрчлийг бүрэн арилгуулж үнэлгээ хийх асуудал байгаа. Тэгэхгүй бол эзэмших хэрэгтэй газрын үнэлгээ нэг ондоо, өмчлөх хэрэгтэй газрын үнэлгээ ондоо. Тийм учраас бид одоо байгаагаар нь шууд үнэлчих юм бол иргэдэд хохиролтой. Тийм учраас бид иргэдэд та хэд одоо энэ эзэмших эрхийн гэрчлэгээ өмчлөх болгоо бид нар ингээд туслаад өмчлөх гэрчлэгээ чинь газар дээр нь шийдээд тэгээд өмчлөхөөр нь үнэлээд өгье гэдэг иймэрхүү асуудлууд гарч байгаа. Нас барсан хүмүүс их байна. Ингээд өв үсээгүй хүмүүс бас их байна. Хоорондоо хөрөнгийн маргаантай, газрын маргаантай хүмүүс их байна. Гадаадд байгаа хүмүүс бас нилээдгүй байна. Ингээд иймэрхүү болгон шалтгаанаас болоод бидний хугацаа бол одоо жоохон удаашралтай байгаа. Гэхдээ бид бичвэрэмтийн бүрдэлтэй иргэд дээрээ бол үнэлгээ хийх одоо хэмжилт их ажлууд бол үргэлжлээд явж байгаа. Иргэдийн бас хамгийн их асуудал юм аль хэсгээс эхэлж орон сууцлах төсөл эхлэх вэ? Энд бид нар аль хэсгээс гэдэг ойлголт бас байхгүй. Бид аль төрүүлж одоо бөөн
одоо төсөл хэрэгжүүлэх боломжтой төлөвлөлтөнд хамгаж байгаа хэсэгт одоо газар чөлөөлт хийгдсэн газраас бид төслийг эхлэн ингээд төсөл 3 үе шаттай явагдана. 2024 оны үед буюу энэ жилийн үед бол бид наадмын дараагаас гэхэд гүйцэтгэгч компанийг шалгаруулчихсан 2032 айлын орон сууцыг одоо яг барилга угсралтын ажлыг эхлүүлнэ гэж тооцож байгаа. Тэгэхээр төсөл бол 3 үе шаттай хэрэгжинэ. 2026 7 он гэхэд бол 12,000 айлын орон сууцыг бүтэн барьж дуусна гэсэн ийм төлөвлөлтөд явж байгаа. Үнэлгээ бас тогтоож байгаа байдал нь харилцан адилхан иргэд ер нь бол шүмжилж байна л да. За тухайлбал одоо яг төв шугамтайгаа ойрч гэдэг юм уу те зам дагуух айлуудын одоо газар объектуудыг бол арай илүү үнэлж аваад байна ч гэдэг юм. Жохон алслагдаад ирэхээр үнэлгээ буурж ийн гэдэг юм шүмжлээд яваад байна. Энэ дээр ямар хяналттай? За үнэлгээний хувьд бол одоо 3 үндсэн одоо үнэлгээний ялгаа байгаа. Нэгдүгээр төв зам дагуу дагсан объектууд байгаа. Энэ бол дандаа худалдаа үйлчлэгээ эрхэлдэг, бизнесийн орлого олдог одоо ийм газар объектууд. Энэ дээр нэг үнэлгээ ондоо байгаа. Дараагийнх нь 2 дугаар шатны буюу 2 дугаар эгнээс эхлээд явж байгаа уулын ингэр хэсэг хүртэлх хэсгийн энэ одоо үнэлгээ нэг ондоо байгаа. Дараагийнх нь яг инженерийн дэдүүц очих боломжгүй газар зүйн байршлын хувьд бас одоо тийм хэвгийн хазгаа тийм байршилд байгаа газар дээр нэг үнэлгээ ондоо байгаа. Тэр газар дээр бид цаашлаад амны орон сууц одоо барихаар төлөвлөлтийг бол одоо газар зүйн онцлогтод харуулж хийхээр зорж байгаа. Нөгөө талаас бас яг энэ дахин төлөвлөлт тийм одоо сэлбэдийн төвийн энэ объектууд хамрагдсан айлуудын хувьд бол орон сууц байрлаа. Тухайн орон сууц нь өөрөө одоо ипотекийн зээл гарах уу гэдэг ийм асуудлуудаас яриг. За энэ сэлбэдийн төвийн өрөөнд хийгдэх орон сууцчлах төсөл төр ипотекийн зээл гарахгүй. Энд баригдсан барилгыг бид дараагийн ээлжинд газрыг орон сууцаар солих энэ хөтөлбөрөөр одоо гэр хорооллын бүс байгаа энэ нааша Динжимэнг зурагт гэдэг ингээд хайласт гэдэг энэ хэсгийн айлуудыг газрыг орон сууцаар солих хөтөлбөрийг хэрэгжүүлж бид дараагийн нэг 700-аас 1000 орчим га талбарыг чөлөөлж авах хэрэгтэй. Ингэж бид одоо тэр чөлөөлсөн талбар дээр газрын одоо менежментийн үйл ажиллагаа явуулж босгосон бондынхаа эргэн төлөлтийг хийхээр төлөвлөж байна. Үйлдвэрлэх хөрөнгөний үнэлгээ тогтоох 2 хараат тус компани ажиллаж байгаа тийм ээ. Тухайн компаниудын хувьд ер нь яг одоо тухайн иргэний үйлдвэрлэх хөрөнгийг үнэлэхдээ зах зээлийн ханштай нь уялдуулж чадж байгаа юу? За магадгүй зарим айлууд 40-50 жил тийм ээ амьдарсан байшин объектуудаа үнэлүүлэх болдог. Гэтэл тэрийг нь бас нэг өөр янзаар үнэлж авах юм уу? Аль эсвэл одоо яг энэ зах зээлийн одоо материалын байрлахын материалын ханширч гэдэг юм уу те авах уу гэдэг. За нөгөө талаас орон сууц одоо хувийн орон сууцтай иргэдийн хувьд бол метр квадратын үнэлгээг нь яг одооны орон сууцын метр квадратын үнэлгээтэй дүүцүүлж авах уугүй юу гэдэг юм. За энэ үнэлгээний компанийн хувьд одоо 2 компани шалгарсан байгаа. Энэ нийслэлийн худалдаа авах ажиллагааны газраас одоо тендер сумын шалгаруулалт явсан. Ингээд 6 компани оролцоод 2 нь одоо тендерийн шаардлага хангаад орж ирсэн. Тийм учраас одоо иргэдийн бас нэг хамгийн их энэ үнэлгээний компанийн тоог нэмэж хийж гэдэг юм уу. Энэ нэгэнт худалдаа авах ажиллагаа явагдсан компаниуд шалгарсан учраас бид одоо дахиж одоо компани тоо нэмэх боломжгүй. Энэ 2 компанийн харин дотоод зохион байгуулалт хүчин чадлыг нэмэгдүүлэх ийм шаардлага тавиад ажиллаж байгаа. Үнэлгээний хувьд бол одоо бас Азийн хөгжлийн банкнаас одоо газар чөлөөлтөнд баримталдаг хамгааллын бодлогын дагуу бас одоо иргэдийн үнэлгээ хийж байгаа. Одоо тухайлбал иргэд одоо манай газрын үнэлгээ бага байна гэж ингэж яриад байгаа. Зарим нь бол ер нь бол дийлэнх нь газрын үнэлгээндээ сэтгэл хангалуун байгаа. Яагаад гэвэл бид өмнө баригдсан одоо 20 жилийн өмнө баригдсан амны сууцыг байшинг бид нар яг өнөөдөр барьж байгаа өртгөөр нь элэгдэл хорогдол тооцгүйгээр үнэлж байгаа. Тэгэхээр элэгдэл хорогдол тооцох юм бол тухайн байрны өртөг 30-40% буурна. Тэгэхээр бид одоо иргэдийн амжиргааг аль болох дордуулахгүй байх, дараагийн орон сууцнд орох энэ боломжийг одоо хангах үүднээс одоо бүрэн одоо орлуулалтын арга буюу одоо элэгдэл хорогдол тооцохгүй иргэдийн амжиргааны төвшин бууруулахгүй байхын чиглэлтэй үнэлгээ хийж байгаа. Одоо сэлбэдэд төвийн хүрээнд нүүрний игнэний зам дагуугийн газар 1 га газар гэхэд 3.8 тэрбумаар үнэлж газар чөлөөлтөнд санал болгож байгаа. Энэ бол одоо ямар ч хотын төвд байхгүй юм хангалттай үнийн дүнтэй. 2 дугаар игнэний 1 га газар 2.4 тэрбум төгрөг байгаа. Уулын ингэр дээрх газар 1 га 1.7 тэрбум төгрөгөөр үнэлж газар чөлөөлт хийж байгаа. Тэгэхээр одоо иргэд маань метр квадратын үнэлгээ яриад байгаа одоо хямдхан байна гэд байгаа боловч яг одоо Улаанбаатар хотын газрын
үн анштай харьцуулаад гаагаар нь бодоод үзэх юм бол одоо яг сэлб дэдвийн хүрээнд хийж байгаа газар чөлөөлтийн үн бол маш хангалттай дүнтэй байна. Энэ бол зөвхөн газрын үн. Ингээд үүн дээр нэмэгдээд дээр нь байгаа үйл хөдлөх хөрөнгө, бизнесийн орлого гэдэг бусад үнэлгээний зарчмаар үнэлдэг бүх зүйлийг үнэлж байгаа. Та бүхэн бас сайн мэдж байгаа одоо гэр хорооллолд амьдарч байгаа иргэдийн нэг зовлон бол одоо байшин хороолол, гэр хороолол гэх те хоёр тустай юм зүйл яваад байна. Тэгтэл одоо байшин хороолол нь бол яг ингээ үйл хөдлөх хөрөнгөний гэрчлэгээтэйгээ гарчдаг. За Монгол гэрт амьдарч байгаа иргэдийн хувьд бол тэр бол үйл хөдлөлийн гэрчлэгээ гэж гардаггүй. Гэхдээ энэ үнэлгээнд орохоор Монгол гэрийг ер нь үнэлж байгаа мó гэдэг ийм асуудал. За яг Монгол гэрийг бол яаж үнэлдэг? Одоо биш нэг нөгөө санхүүгийн үнэлгээний компани нарийн үнэлгээний журмыг бол мэдэхгүй. Тэгэхээр Монгол гэрийг бол яаж үнэлдгийг бол одоо тухайн байршлаар үнэлгээ хийж байгаа компани л хэлнэ. За тань.